Энэ төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбогдуулаад дагалт хуульд энэ харилцан холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар орж ирж байна. Тэгэхээр одоо технологийн хөгжил энэ нийгмийн хэрэгцээ цаг үеийн дагаад зайшгүй одоо өөрчлөлт хийгдэх ёстой хууль гэж үзэж байгаа маа. Тэгээ Монгол шиг ийм том газар нутгтай нягтрал сэрэг цөөхөн амтай улс оронд бол иргэдийн харилцан холбоотой энэ тогтвортой хангах ялангуяа гамшиг эрсдлийн үед найдвартай хангах нь бол төрийн хэрэг. Ер нь бол одоогийн нөхцөл байдалд бол олон суурин олон сумууд бол ингээ ямар ч сүлжээгүй интернет байгаа. Тэгэхээр хамгийн сүүлд гэхэд би одоо Дундгов аймгийн Өлзөөт сумын такт бригадад гэхдээ хөөцөлдөж байж энэ сүлжээтэй болгосон байх жишээтэй. Тэгэхээр нэг хүн араас нь явах биш. Яг энэ төр бодлогоороо энэ олон сумдуудыг бас байхгүй байгаа сүлжээгүй байгаа сумдуудыг ингэж сүлжээтэй болгох, интернеттэй болгох тал дээр бол манай энэ цахим хөгжлийн харилцан холбооны яам ямар бодлого барьж байгаа вэ гэсэн нэг юм асуулт байна. А нөгөө талаар одоо нам орбитрийн хиймэл дагуул үйлчлэхийг бас одоо дэмжих хэрэгтэй байгаа. Энэ дээр ямар бодлого орж байна вэ? За сүүлийн үеийн энэ өндөр технологийн хэрэглээг нутгшуулах одоо энэ Starlink, OneWeb, Telstar гэл цаашлаад энэ үндэсний харилцаа холбооны хиймэл дагуулыг үйлдвэрлүүлж хөргөх бодлого яаж ямархуу бодлоготой яаж хэрэгжүүлэх гэсэн хэрэгжүүлэхээр явж байгаа вэ гэсэн нэг юм асуулт. За дараагийн нэг асуулт бол бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сангарын зардлаар энэ аслагдсан сумдын ард иргэдийг холбоожуулах зорилготой энэ төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. Тэгэхээр энэ сангийн үйл ажиллагаа зориулт хэвээрээ байгаа юу? Энэ 100-аас 200 үнэтэй багийн иргэдийг холбоожуулахад одоо баггүй зардал гарч цаашдаа бас энэ алдагдaltaй ажиллахаар харагдаад байгаа. Тэгэхээр энийг ер нь цаашдаа яая гэжсэн ийм бодлоготой байгаа вэ? Тэгэхээр маш ихд одоо энэ интернетийг хүрэх, мэдээлэл хүрэх хамгийн чухал байгаа аслагдсан аймаг сумдуудад байх одоо холбоо муутай байгаа энэ газруудыг одоо ямар бодгоор барьж цаашдаа ямар одоо үйл ажиллагаандаа хэрэгжүүлэх гэж бодож байгаа вэ гэсэн нэг юм асуулт байна. Учир сайдаас асууя. За, нэмсрийн учир сайд харуулъя. Тоор ч асуулт хариултаа түр ярьсан мэт дээ. Дараа нь За төрийн төсөв дагалтуулаад түрүүн бас би тайлбарласан харилцан холбооны хувьд өөрчлөлт орж байгаа. Тэгээ энэ бол мэдээж бид нар бол зөвшөөрлийн хуулийг батлан гаргасан. Тэр зөвшөөрлийн хуулийн дээр бол тодорхой ямар зөвшөөрлүүд байх вэ гэдээ одоо жишээ нь бараг 360 зөвшөөрөл болоод зөвшөөрлийн тоо багассан. Тэгэхээр нэгэн зөвшөөрлийн хуулиар салбар болгоны асуудлуудыг зохицуулж байгаа учраас салбарын сайдууд дахиад нэг бодлого чиглэл гаргаж ирээд байх шаардлагагүй учраас миний хувьд бол бас энэ сайдар томилогдоо тэр бодлогын чиглэлийг цуцлаад зөвшөөрлийн хуулийн дагуу ямар ч одоо бас гадны компани өөрсдөө хүсэлтээр гаргаад харилцан холбооны зохицуулах хооронд хүсэлтээр гаргаад үйл ажиллагаа явуулах нээлттэй гэдгийг бас тодорхой тийм байр суурь илэрхийлсэн. Тэгээ энэ ч утгаараа гадны тэр нам орбитийн хэмэл дагуулын үйлчлэг эрхэлж байгаа байгууллагууд Монголд компани байгуулад өөрсдөө зөвшөөрөл авах хүсэлтээ харилцан холбооны зохицуулах хооронд гаргаад ирсэн. Гэсэн хэдий ч тухайн байгууллагууд бол нэгэнт Монголд тийм бие даасан станц байгуулад одоо тэр интернетийн үйлчлэгээ эрхлэх болоод сүлжээ байгуулах тусгай зөвшөөрлөө нэг компани дээр аваад үйл ажиллагаа явуулъя гэж хүсдэгч заавал одоо хуулиараа буюу харилцан холбооны хуулиар заавал одоо хоёр компани байгуулж энэ хүсэлтээ гаргах ёстой гэдэг ийм шалгуур тавьчихад байдаг байсан. Тэгээ сая бол ерөнхий сайд бас энэ Elon Musk-тай уулзсан уулзалтынхаа үеэр бид нэгэнт одоо Монголд таа бүхнээс одоо станц байгуулахыг шаардахгүй учраас үүнийг нь нээж өгөө. Үүний хүрээнд манай шиг өргөн удам газар нутгтай улс оронд энэ малчтад интернетийн үр дэмжийг нэмэгдүүлэх төр бас дэмжлэг үзүүлж ажиллахт нь бол улс орон болго өөр өөрийн бодлогын дэмжлэг үзүүлдэгтэй адилхан бид ч гэсэн юм бодлогын дэмжлэг үзүүлээ гэдгийг илэрхийлсэн. Үүнтэй холбогдуулаад бас засгийн газар дээр ярилцсаны дагуу энэ хуулийн өөрчлөлт оруулж байгаа. Ингээд зөвшөөрлийн хуулийн тэр 9-10 дахь заалтыг хасснараа тэр Starlink байна уу, тэр OneWeb байна уу, аль ч компани Монголд сүлжээ байгуулах, интернетийн үйлчлэгээ хүргэх зөвшөөрлөө зохицуулах хооронд хүссэнээр нэг компанийн нэр дээр
Монголд үйл ажиллагаа явуулах эрхтэй бол үүний хүрээнд яг одоо бидний мэддгээр тэр дээд ишийн антин шиг нэг юм төхөөрөмж аваад л интернетийг хаанч одоо хэрэглэх болцоо нэмэгдүүл түүнийг дагаад холбоо харилцаа олон сувг дамжуулах үйлчилгээ болвол мэдээж дагаад орж ирнэ. Тэгээ энэ утгаараа бол ялангуяа аялал жуулчлалын салбар, дуулуурхаан салбар, хөдөө аж ахуйн салбар энэ алслагдсан боомтуудаар, багуудаар за гамшигын үйдэх, онцгой байдлын үйдэх энэ дууд тохиолдол гээд маш олон чиглэлээр бол энэ хэмэл дагуулын үйлчлэгээ эрхлэх үйлчилгээ орж ирснээр маш том давуу талууд үүснэ гэж бол бид бас харж байгаа. Тэгэхээр шинэ дэд бүтцийг хөгжүүлэх чиглэлээр энэ одоо хуулийн дагсан өөрчлөлт орж ирж байна. Ингээд 7-р сард тус одоо компаниуд Монголд орж ирэх үе даалга нь одоо нэгдээд эхнээсээ зөвшөөрлөө одоо хүсээд эхэлж байгаа. А мэдээж дотоодын зах зээлийн хамгаалах бодлогыг бол бид бас барьж байгаа учраас дотооддоо үйлчлэгээ явуулж байгаа компаниудыг бас бодлогоор дэмжих тэр арилжааны шин чанартай үйлчлэгээ явуулахыг нээж өгж байгаа. А зүгээр сансрын хэмэл дагуул дээр л зөвхөн одоо 9-10 дахь заалтыг харилцан холбооны хуулиас хасаж тэр нам орбит хэмэл дагуул үйлчлэгээ эрхэлж байгаа компаниудыг дэмжиж гэсэн бодлогоор энэ одоо бас төсвөө хуулийг дагалдуулаад энэ хуулийн өөрчлөлт орж ирж байна. За одоо санал хураалтаа шүүх чуулгантай хүн зүглээ. За сарын чим гүшүүн тодруулаа 1 минут. Баярлалаа. Тэгэхээр төсвийн тодтоглоор энэ хүүхдийн мөнгийг бас 100% олгохоор шийдэж байгаа. Тэгээ бас нөхөн олгож байгаа аваагүй байсан хүүхдүүдэд. Тэгэхээр ер нь энэ хүүхдийн санд бас зарим мөнгүүдийг бас ингэж хүсэлтийн дагуу төвлөрүүлгээд бас сайд салбарын сайд ярьж ирсэн. Тэгэхээр энэ хүүхдийн төлөө сан ер нь ямархуу байдалтай байгаа вэ? Цаашдаа ер нь энэ хүүхдийн төлөө санг яаж хөгжүүлэх гэж бодож байгаа вэ? Монгол улсын ерөнхий сайд бол энэ хүүхдийн хамгаалал дээр маш их манлайлж ажиллаж байгаа. Тэгээ ер нь бол энэ хүүхдийн хамгааллын талаар ямар одоо илүү их шин бодлого барьж байгаа вэ гэсэн энэ нэг асуултыг асууя. А Хөрлөбаатарын булган төвөөсөөс. За хүүхдийн төлөө сангийн мэдээлэл шилэн цэг гов цэг эмэн дээр ил тод болсон. За энэ дээр нэг 11 орчим тэрэм төгрөг төвлөрсөн. За энэ сангийн мөнгийг бараг огт шахам зарцуулт хийгээгүй 1 тэрэм орчим төгрөгөөр зарим олон улсын төв дэлхийн соёл урлагийн спортын тэмцээнд хүүхдийг шагнах гих мэдчлэн 1 тэрэм орчим төгрөг хөрөхгүй санхүүжилтийн шийдвэрэн гаргаж санхүүжилт нь хийгдсэн бусад бүх мөнгө нь бол 10 тэрэм гаруй төгрөг нь бол энэ сан дээр байж байгаа. За энэ сангаас хүүхдийн төлөө томоохон бүтээн байгуулалт томоохон оо зөв хөрөнгө оруулалтыг хийх нь зүйтэй гэж үзэж байгаа. Энэ нь Монгол улсын ерөнхий сайдаар ахлуулсан хүүхдийн төрийнс байгууллагууд орсон энэ хүүхдийн төлөө үндсийн зөвлөөр шийдвэр гаргаж шийдвэрлэх нь зүйтэй гэж үзэж байгаа. Энд бас нэлээдгүй хандив хүмүүс өгсөн. Та бүхэн энэ сайт руу ороод харах юм бол хүүхдийн төлөө фондоос манай урлагийнхан оо тоглолт хийгээд иргэд олныд хандив өгөө бараг 2.1 тэрэм төгрөгийн хандив орж ирсэн. За ингээд бусад автоверийн хэрэгслийн сонирхол татхуй зулсын дугаараас гээд борлуулалт За гүцгэ харуулъя. За тэгээ иргэд олон нийтээс энэ фондын энэ сангийн мөнгийг бас бусад саншгаа зарцуулсан биш үү гэж их санаа зовоод асуултууд бас нэлээдгүй ирж байгаа. Та бүхэн энэ сайт руу орж хараарай. Тэгээ энд хандив өгсөн бүх хүмүүстээ баярлалаа гэж бас бүх хүүхдүүдийнхаа өмнөөс бас хэлмээр байна. Манай Улаанбаатар хотын хүүхд хамгаа хүүхдийн төрийнс байгууллагуудаас гэж яхад 1.6 тэрэм төгрөг туушин боловсруулалтын сангаас гэж яхад 10 тэрэм төгрөг гээд ингээд 10 сая төгрөг гээд ингээд хандиудыг бас нилээдгүй өгсөн. Энэ бол дандаа л иргэдээс за дэрэс нэмээд энэ салбарынхнаас өгж байгаа. Улаанбаатар гэр бүл хүүхдийн байгууллагаас 1.5 сая төгрөг хэмжлэн ийм хандиуд өгсний үр дүнд өнөөдөр 11 тэрэм төгрөг энэ сан дээр бас бүрдсэн юм аа. За мөн энэ төсвийн тодтгэлийг дагуулад хүүхд хамгааллын байгууллагын унааг хэмнэлтийн хуулиар хасцсан байсан бас нэмж тавьж байгаа. Хүүхд хамгааллын кейс дээр очиод ажиллахгаар унаа тэрэггүй болчиход байсан. За мөн ерөнхий сайд за манай эмгтэй гүшүүдээс бас санал гаргаад манай ерөнхий сайд бас дэмжиэд 2024 онд хүүхд хамгааллын төсвийг 2 дахин нэмэгдүүлэхээр бас шийдвэрлсэн байж байгаа. Энийг 24 оны төсвийн санал дээр бас оруулад тусгаад бас явж байгаа.
За одоо санал хураалт явуулна. Гүшүүд чуулганы төгөн зөвлөе.